За ингээд бид нар ерөөсөө зам нам хоёроосоо салах цаг нь аль хэдийн болжээ. Ер нь бол аль хэдийн болсон. А би бол бүр болсон. Маш олон жил болж байна. Ерөөсөө гандаа ороогүй, ном засал хийлгээгүй, маш олон жил болсон. Яагаад гэхдээ нэг юм дотны хүмүүс маань нас ороод ажил явуул болохгүй юу? За тэгэл нэг айгүй сүрхий лам дуудаал тэр нэг залуухан лам байсан юм а бас. Иш мундаг гинэ тэгэд лам залаад тэр хойдхыг нь уншуулж муншуулаад гэртээ залж малаад тэгээ би нөгөө жолооч хийгээд нөгөө нэг хөргөж өгөхгүй юу та. Тэгээ баян өшөөний нэг уулын оройроо ингээл гудмаар харанхууд шүлж шүлжж байгаа нэг гэрийнхэн гадаа буулгачаад буцаад явахдаа төөрч нөгөө уул нь юу гудмаа олдгоо. Тэгээ нилээ төөр төв зам руу орсон чинь нөгөө лам маань гүйж явнаа. Ингээ харсан чинь нөгөө лам маань мөн шүү. Аа хипхоп малгай өмсцөө амар өмд цамц өмсцөө баян өшөөний баарлаг гүйгэл орд юм бэ. Тэгээд би юу гэн боцсол та. За юу гэн хүн өөрөө өөрийгөө засах юм байна. Хүн хүнээр засуулна гэж байхгүй юм байна. Тэ? Үнэхээр ном уншуулмаар байвал танд үнэхээр ийм шүчлэг бисрэл залбирал хэрэгтэй байвал ээж аав дээрээ очоод хамт суугаад ээж ааваараа сайхан ерөөлгөөд ингээд ээж ааваараа магтуулаад эн чи илүү сайхан ерөөлтэй. Ганган л ингээд орно штэ цөм дугн хийдрүү ингээд орно. Ер нь шарын шашин гэдэг чи өөрө харийн шашин баггүй. Тэгээ ганган л ингээд хүүхд дагуулад орё гэхэр заяа. Би өөрөө мэдчих штэ өмнө хүүхд тогтоо зөндөө орчихсан байлээ. Яруусо тэнд ингээд ороход хүүхэд анхны хүүхэд гэдэг чинь цагаан цас анхны нүдээр хараад хүүх ин ямар гоё гоё бурхан бэ гэж хизээ шарахгүй хүүхдөд тоо том хүн ороод илдүүц ингээд нэг тийм зарс хийдэг байхгүй яагаад тэр сүртэй тэр олон нүдтэй олон гар хөлтэй бурхан гэхээсээ илүү нэг тийм аимшигын одоо ад сэтгэр шиг нэг амар амар юм хийгээд тавьсан байдаг байхгүй чи хүүхэд айш тий бараг шүн зүүдлэн бараг айгаад тэгээ тийм юм руу оруулчаад хүү миний хүү энд мөрөг залбир миний охоо эн чин бурхан байхгүй юу гэд тэр чин бурхан биш штэ тэр чин хүний бүтээл шавар баримл зис гуйл хүний урлагийн бүтээл хүний хийсэн бүтээл байхгүй юу тэг эн чил ерөөсөө нөгөө мунхар сүсэг мунхаглал хүний мунхруулаад толгойг нь нэргүүлээд энэ бурханыг ингэж хийгээд ингээд залчлаа тэ амьлуулчлаа гэдэг шал худлаа бурхан гэдэг чи өөрөө энэ байгаль амьд дэлхий өвс ургамал мод навч аав ээж имээ өөч нь байхгүй юу? Тийм болохоор та бүхэн бас нэгийг бодож хоёрыг тунгаа. Одоо эн чинь цаг үе шал өөр болсон. Тэгээ ялангуяа энэ нэг муухай одоо энэ хүүхдүүдийн тэр хүчрхийлэлд өртснийг сонсоод үнэхээр сэтгэл имзэглэлээ. Тэгээ би эндээс нэг юм бодсон. Эрэгтэй хүүхдээ тэ танаа нөгөө банд чинь өө манаа банд манай том банд манай дунд банд банд гэж юусо битгээр энэ банд гэдэг үгний чинь гарал нь юусо яг энэ бидний өнөөдрийг яриад байгаа сэтгвчтэй хүчрхийлэл тэ банддах банддаг банддуулах энэ чи тийм сайхан үг биш банд гэдэг чи их заваа үг тийм болохоор үр хүүхдээ хизээж битгий банд гэж дууд миний хүү хөвгүн ингэж ярьчих гэж бас таа бүдэ хэлмээрээ. За тэр сангийн бопор арцуугулдаг одоо тэр сангийн бопор зуул муул тэгэл ерөөсөө тэр шаштны ийд хэрэглий чи бүгдийн заяо хятадд хужаа нарын зүгээр ингээд үйлдвэрлэл хийгээд ээ нааша зараа сууж идэг байхгүй юу? Яагаад энэ хард ухаанаараа хард толгойгоор монголчууд бодохгүй юм бэ? Сэрэг толгой одоо жоохон сэрэг сэтгэлтэй задрал та. Би бол ерөөсөө энэ шашин машныг хайсан. Би засал ном хийлгээгүй гандан ороогүй 20 жил болж байна. Тэглэгийн миний амьдралд орооцсонгүй улам сайхан гэрэлтжий. Би ерөөсө хар муу санаа бодхо болцсон. Надад муу өдөр гэж байхгүй. Хоёр өдөр надад хамгийн гоё азтай. Би хоёр өдөр болгоныг би өнөөдөр хамгийн гоё ажил бүтдэг хамгийн сайхан өдөр гэж би өөрөө өөртөө бүр ерөөгд гарддаг гэрээс гахтаа. Бүх өдөр сайхан. Бүх өдрийн нар айдлах. Тийм болохоор өдрийг битгий ялга. Муу өдөр, сайн өдөр. Миний муу өдөр, миний сайн өдөр. Битгий ингэж бүх өдрөө энэ амьд явх хугацаанд хүм те өөрөө зүрх сэтгэлдээ ариусж зүрх сэтгэлээ цэнэглэж ирч хүч авч өөрөө өөрийгөө ерөөж өөрөө өөрийгөө хурцлж ингэж амьдрин штэ тэрхүү тэгэл өвдчөөл лам дээр очиол үсчөөл өөрөө ажил хийхгүй үсэж ядарч мөнгөхгүй очиол лам дээр очиол ийм байж болохгүй бид нар лам нам хоёроосоо салахгүй бол хизээш монголчуудын амьдрал өөдлөн дэвшэхгүй. Тэг нэг зүйлийг хамгийн сүлд хэлье. Одоо энэ жилийн наадмаар тэ хоймортой ялангуяа төв цэнгэлдэх хүрээлэнд олон түм наадах тэр өдөр энэ лам нарыг битгий залаарай. Ганцхан энэ жил. Яагаад тэгж юм хэлэхээр энэ муухай хил лам хэрүүл шуугаана
шийдээд нэг талд гаргаад өнөө худлын ялгас салгасны дараа тэр дараа жилээс наадмаар одоо тэр ламдар мамдар наадмын юу стадионууд залагдна уу өргөдн үү хамаахгүй. Энэ жилийн наадмаар битгий орвол тэг өнөөдөр мэдгэл хийж ин хүүхдийн ирэх маш хуцаар хөндөгдөөд багт чинь нөгөө шашин сүм дугн хийдэ өмөрөөд ингээд яриад байгаа нь үнэхээр харамсмаа. Сүсгтөө олон минь бас таа бүхэн нэгийг бодох байхаа, хоёрыг тунгаах байх гэж би найдаж байна. Баярлалаа.